Гоё шийдэлтэй ингээд сайхан засвар хийсэн байна. Энэ эмчилгээний үед энэ эмчилж байгаа эсрэг сувилагч нар энэ хөнгөн шуурхай, одоо энэ хүн амьтны дусал залгаж заавал нэг хүн очиж дууддаг байсан энэ хонх монх ингээд бүх юм бол одоо сайхан шийдэл болгож тавьсан байна. Улс төрийн засаг мөн их сайхан болцсон байна уу. Чи энэ жил ингээд амьсгалын ийм юмнуудыг бүгдээ энд нь хийж өгөөд тэгээд дохио мохио бүгдээрээ байна. Бүх юмаар хангацсан, айгүй сайхан болцсон байна уу. Хэвээ хүн орж ирэхэд ч гэсэн өнгө үзэмжтэй сайхан, бараг байрыг хараад бараг хүн идэхчмээр тийм сайхан болцсон байна л гэж би бодож байна. Дотрын тасаг маань засвар үйлчилгээ хийгдсэнээр эмч ажилчид маань тав тухтай орчинд ажил үүргээ гүйцэтгэж, эмчлүүлэгч маань бас тав тухтай үйлчилгээ авахад тохиромжтой сайхан орчинтой болсон Дахмад эмчийн хувьд маш их баяртай байна.